1919 онд хүрээг эзэлсэн гамингуудаас нэг ч хүн, бүр нэг ч хүн нутагтаа амьд буцаагүй гэдэг юм. 1913-аас 15 онд хийсэн таван замын чөлөөлөх байлдааны явцад тухайн үеийн Хятадын Бүгд найрамдах улсын цэрэг Монголын армид бут цохиулсан боловч 19 онд чухамдаа урилгаар Монголд орж ирсэн гэж ярьдаг билээ. Энэ бол Манчжин гүрнээс хойш Хятадын Бүгд найрамдах улсын бие дааж гадагшаа явуулсан анхны аян дайн шахуу юм л да. Гэхдээ энэ аян дайны явцад Хятадын армиас нэг ч хүн нутагтаа буцаагүй нь томоохон сүйрэл өгөөд цэргийн тактик талаас нь авч үзэх юм бол аймшигтай гутамшигтай үйл явц болсон юм. Энэ шокноос Хятадын түүх одоо хүртэл гараагүй билээ. Харин монголчууд яадаг вэ? Монголчууд гамин чандруу гэдэг үгтэй л үлдсэн. Яхаараа чандруу гэж? Хуучин социалист уран зохиолд гамингууд зэгэл саарал үнс мэт хувцастай учраас чандруу гэж нэрлэж байжээ гэж тайлбарласан байдаг. Үүнд олон хүн итгэдэг байх. Гэвч чандруу гэдэг үгийн утгыг мөшгөн хөөж үзвэл. Богд хааны донор буюу одоогоор шадар туслах байсан өвгөн Жамблын яриаг их эрдэмтэн Дамдинсүрэнгаа тэмдэглэн нэгэн багавтар ном болгон хэвлүүлсэн байдаг. Түүнийг уншиж үзвэл гаминг чандруу болгон хийсгэхээр их хараал хийсэн тухай тун сонирхолтой хэсэг таарав. Богдын хараал их уу эсвэл цаг түүхийн тохиол уу? Түүхийн баримтсэлтийг мөшгөвөл Монголд цэрэглэн ирсэн 10,000 гамин цэргээс нэг ч хүн нутагтаа очиж чадалгүй бүгд Монголын тал нутагт ясаа цайлгасан байна. Бүр тэднээс өмнө дуудагдаж буцсан өнөөх нэр төрд дуртай генерал Сүү Жанч тун удалгүй өөрийнхөндөө алуулжээ. Монголын цахилгаан мэдээний агентлаг Монтагийн монгол хэл дээрх хураангуй сэтгүүлийн олноо өргөгдсөний 12 оны 4-р сарын 27 буюу Европын 1922 оны 6 дугаар сарын 22-ны анхны дугаарт буй нэгэн мэдээг уншвал Баг Сүүшүүжан алагдсан учир. Баг Сүүшүүжаны алагдсан нэгэн хэргийг хэдийнээс нуусан нь сая илэрчээ. Сүүшүүжан болвоос Анва хүрээлэнгийн хэмээгч Жан Зойлны адил Японы бодлогыг баримталсан хүн аж гуу. Жан Зойлон Анва хүрээлэнгийн тэргүүлэгчдийг өөрийн зорилгод хэрэглээд дараа түүний гэрчээ салахыг санаж Баг Сүйг хорложээ гэсэн байна. Ёр юм шиг хүрээнд баруун гэрэнд бут цохиулсан гамин цэрэг урагшаа нутаг руугаа биш харин яг эсрэг зүгт буюу хойшоо хяагтын зүг ухарчээ. Эндээс гамингуудын үнсээр хийсэх эхэллээ тавьжээ. Баруун гэрийн хүрээг довтлоход түүний эсрэг генерал Жан Цинхуйн командалсан хоёр бригад явган болон морьт цэрэг нэмж дайчилсантай нийлээд 15 мянган хүн 40 их буу Гочкисын системийн хүнд пулемет 100 байжээ. Гэвч хүрээнээс ховх цохиулаад бутран сарниж олонх нь хойшоо хяагтын зүг зугтсан ба 1500 орчим цэрэг өмнөд зүг зугтсныг сажламын төвд цэргүүд ба Унгерны цэргүүд хөөж гүйцээд нэгийг ч үлдээлгүй толгой дараалан хяджээ. Ингээд хяагтад байрласан хятадын цэргийн хүчин дээр баруунд цохигдон хүрээнээс ухарсан 6000 цэрэг нэмж очсоноор 10,000 орчим цэрэг лавтай бөөгнөрөөд байжээ. Гамингууд дорнод хятадын төмөр замаар дамжин нутагтаа буцахыг хүсэхэд нэвтрүүлээгүй бөгөөд харин засгийн газрын түшмэлүүд өндөр тушаалын 100 гаруй хүнийг л галт тэргээр Бээжинд хүргэжээ. Удирдлагагүй болсон гамингуудыг 3 дугаар сарын 18-нд ардын журамт цэрэг довтолж хяагтаас цохин гаргасанд гамингууд зугтаж хүчээ бөөгнөрүүлж байгаад хүрээний баруун талаар аялан тойрч гарахыг оролджээ. Генерал Резюхин тэднийг тосч байлдаад дийлэхгүй алдах шахсанд баруун гэр нь өөрөө цэрэг аван мордож захар цэргүүдээр хүч нэмэн байлджээ. 3 дугаар сарын 24-нд барууны цэрэг ялж генерал Жао тэргүүтэй 4000 гаминг олзолжээ. Энэ тулаанд 5000 гамин алуулсан гэсэн мэдээ байдаг ба 8000 винтов өдий төдий сум хэрэгслэл олзолсон байна. Олзолсон гамингуудаас 600 орчим шархтан жагсааж байгаад пулеметоор буудаж алжээ. Үлдсэн нь барууны цэрэгт нийлсэн ч дараа дараагийн тулалдаанд алагдаж дууссан байна. Тулалдаанаас зугтсан гамингуудыг чойрын орчим. Дугар мэрэнгийн цэргүүд амдан хядаж барьжээ. Ингээд хүрээнд ирсэн түмэн гамин хараал туссан мэт нэг ч үлдэлгүй хяарчээ. Энэ ямар учиртай аймшиг вэ? Энэ бол өнөөдөр ч төдийлөн анзаардаггүй Монголын 20 дугаар зууны түүхийн нэгэн оньсого юм. Одоо Жамбал донорын ярианд анхаарлаа хандуулцгаая. Энэ Жамбал донор гэдэг хүн бол одоогоор бол Богдын туслах байсан хүн юм. Энэ их домогтой. Энэ хүний аваал эхнэр Бор толгой гэдэг хүн Маршал Чойбалсантай хожим үе хүртэл амрагийн холбоотой байсан тухай аман яриа одоо хүртэл явагддаг билээ. Өвгөн Жамбал энэ үйл явдалд оролцсон тухай нууцаа эрдэмтэн Дамдинсүрэн гуайд хэлж бичүүлсэн байдаг юм. Мэдээж энэ үйл явцыг социализмын үед нуун дарагдуулж ирсэн. Яагаад гэвэл Жамбал гуай лам хүн, дээр нь сүсэг ихтэй мөн хуучин нийгмийн үеийн хараал ерөөлийн тухай тун оньсого мэт үйл явцыг ярьсан билээ. Тухайн үед шашин бол ард түмнийг мунхруулагч хар тамхи гэж байсан учраас энэ хар тамхийг дэлгэрүүлэхгүйг оролдох нь ойлгомжтой. Нэг өглөө цай хүргээд очисон чинь Богдоос би хүний гарт ороод байна. Хятадын гараас мөд гарах нь уу? Хэд хоноод гарах нь уу? Ямар юмнаас шалтгаалж би Хятадад баригдаж байна. Үүнийг Бандид аймгийн Ловн ламаас асуугаад ир гэв. Бандид аймгийн Ловн лам гэж нэг өвгөн лам байдаг юм. Тэрээр цогчинд бороо шуургатай ч байсан хамаагүй тогтмол хурдан. Эхийн 100 бурханд өдөр бүр мөргөдөг хүн байсан. Богд хэлсэн нь багшийн сангаас хадаг авч очоорой. Миний төлөө юу гарсан бүхнийг тэмдэглэж байгаад сүүлд надаас аваарай гэж айлдав. Би хадаг аваад саваан орхиод Бандидын аймагт очиж Ловн ламын гэрийг сураглавал Бандид ламын баруун хамар хашаа юм гэнэ. Тэнд очтол зэвхий цагаан хаалга байна. Түүнийг зохиж дуудахад лам өөрөө гарч ирэв. Жижигхэн бор гэртэй хашаа нь дүүрэн өвс ургачихсан байв. Би морио гадна уяад оров. Би Богдод цай хүргэдэг хүн байна. Гэтэл өвгөн лам Богд гэхдээ зэрэг босов. Би хэчнээн хоног Хятадын гарт байх юм. Үүнээс гарах арга байна уу? Ямар шалтгаанаар ийм болов? Таныг айлдаж хайрал гэж байна гэв. За гээд миний барьсан хадгийг авч бурхныхаа өмнө тавиад Богдод айлтга. Өнөө шөнө бурханд айлтгана. Маргааш өглөө эрт харивгаан ав гэв. Тэндээс буцаад өнөөх сав юмаа бариад хүйтэн цайтай Богдод очив. Богд өглөө эрт урьдаар Ловн ламынд очоод хариу дуулаад цайтайгаан ирээрэй гэв. Би өглөө ламынд очиж хаалгыг зохисонд Ловн өөрөө хаалга тайлж оруулаад за би урд шөнө бурханд айлтгалаа. Би бурхны зарлигийг толгой барьж айлтгана. Гамин ер нь үнсэн чанд руу болно гэж айлдаж байна. Богдын шавдан бат 40 50 хоногоос нааш гарахгүй гэж айлдаж байна. Үүнийг би толгой барьж айлтгана. Юунаас шалтгаалав гэж бурханд айлтгалаа. Бурхан намрын тэргүүн сарын эхээр Бадамдорж Шанзав нэг олбог түшлэг санжаа гүшиг хэрэгслэлтэй малгай Богдод өргөжээ. Үүнээс шалтгаалсан байна гэж айлдлаа. Үүнийг яаж аргалах вэ гэхэд үдэш бүрий болоход шарав нямбуу уншаад тэр өргөсөн юмыг зүүн тийшээ гаргавал таарна. Богдын дэргэд тэр юмыг байлгаж болохгүй гэж бурхан айлдаж байна. Ламын шавдан хар шар нийтэд юу уншуулбал сайн бэ гэж бурханд айлтгалаа. Би үүнийг толгой барьж айлтгана. Бурхан даваг жинсрэг цутга гамингийн ноён Госилингийн дүрийг адилхан хийлгэж өвөрт нь мөнгө торго хийгээд олон цэргийг нь тойруулж зогсоогоод мөн Бадамдоржийг түүний адил хийж албаны дээлийг өмсгөн Госилингийн дэргэд инээмсэглэсэн янзаар тэр хоёрыг их баяр хөөртэй байгаа ярьж байгаа шиг зогсоогоод дээрээс нь жинсрэг цутга. Энэ жинсрэгт гамингийн үсийг оруулвал сайн байна. Ингэвэл хар шар олон тайван болж гамин үнсэн товрого мэт байхгүй болно. Тэгэхгүй бол болохгүй гэж бурхан айлдаж байна. Үүнийг богдод айлтга. Бурхан айлдсаныг л би хэлж байна. Би өөрөө юм мэдэхгүй хүн дээ гэж хэлэв. Өвгөн ламын хэлсэн үгийг богдод ёсчлон хэлүүлэв. Энэ гүрмийг багштны дээр хийлэг. Шинэ ёнзон ламаар хийлэг. Жинсрэг зутгуул. Ямар янзтайгаар хуруулахыг ялгуусан ламтай ярьж гүйцэтгэг гэв. Ёнзон ламын дочиж бандидын Ловон ламын хэлснийг айлтгасанд үүнийг гүйцэтгэхэд хэцүү дээ. Одоо хурал ном хуруулахгүй цаг юм. Мой буюу сүжиг сэтгэлээр хөнгөн янзаар зутгана гэж хэлэв. Тэгээд том гэр бий юу гэв. Хангал хурдаг дөрвөн баганатай том гэр бэлэн бий гэж хэлэв. Түүний тулганы өр төмөр байна уу гэж надаас асуув. Шавар туупитай юм гэж хэлэв. Тэр тулга туупийг авахуулж доош нь хоёр сугацаа ухуул гэв. Үүнийг хүнд мэдэгдэж болохгүй гэсэн билээ. Үүнд юу орох вэ гэж асуусанд нохой хошуу гурил орно. Би эндээс хүн явуулъя. Шар тос оруулна. Би өөрөө хачинтайгаа хонх дамар хэрэглэж цутгая. Юм хийх хүн нь майрдаг гэж уран хүн бий. Нөгөөдрийн маргааш зутгана. Урьд өдөр түүнийг явуулж бэлдүүлье гэв. Гамингийн үсгэсэн түүнийг яах вэ гэсэнд яах ч аргагүй. Мой бор болгодог юм уу да. Хар архи шар тос нэлээд орно. Гоосинлийн Бадамдорж энэ тэрийг майрдаг хийн. Ялгуусан лам та нар юмыг бэлтгэж бай. Цутгах өглөө би Ловууцтайгаан явна. Хонх тамрыг тэнд бэлтгэг. Миний хачин миний бараа харагдах газраас дагаж явна. Майрдаг тэндээ хоноод байж бай гэв. Тэндээс би ялгуусан ламд очиж уулзахаар явв. Богдоос Ловон ламд очуулсан даваг жинсрэг цутгуул гэсэн юм. Богдод Бадамдоржийн барьсан олбог түшлэг малгай буй. Түүнийг зүүн тийш нь ширнэн уншаад гаргах хэрэгтэй гэж байна гэв. Тийм тэр үнэн шүү. Юу болсныг мэдэхгүй. Нэг өдөр Бадамдорж олбог түшлэг хоёр сайхан барга малгай нэгийг богдод өргөсөн юм. Олбог түшлэг яах вэ? Ширнэн уншиж зүүн тийш гаргаад зууханд шатаая. Малгайг нь яах билээ? Сайхан малгай юм. Богд түүнд их дуртай байсан юм. Сүүлд надаас заавал асууж нэхвэл яадаг билээ гэв. Яахыг та мэднэ дээ. Би юу гэхэв? Гоосинлын Бадамдорж хоёрын дүрсийг хийлгэж мөнгө цаас өвөртлүүл гэсэн юм гэсэнд жижиг мөнгө элдэв юм өгөв. Бас санжаа гүйшиг хоргоо хэсгийг өгч Бадамдоржийн малгайн ороог хийлгэх болов. Бичин жилийн өвөл гэхээс өөр өдөр сарыг мартсан байна. Тэндээс бүдүүн луусангийн пүүсэнд очисон чинь байшинд олон хүн шулганаад байв. Жинсрэгт орох архи авахаар гурван жин ордог галуун хүзүүтэй нэг хятадад өгч хэдэн жин архи аль гэв. Тэгээд галд дулаацаж суутал хоёр гамин хаалганы цаана үсээ авахуулж байгаа харагдав. Үсийг нэг хятад хумьж аваад гадагш гарав. Цонхоор ажиглаж байтал тэр хятад өнөөх үсээ жорлонгийн дэргэд хаяж байлаа. Би гараад шээх дүр үзүүлж байгаад баруун гараараа самардан өнөөх үснээс атга дүүрэн шүүрч авав. Майрдаг дээр очиод за би гамингийн үс олоод ирлээ гэсэнд худал байлгүй дээ, хаанаас гамингийн үс олддог юм гэв. Би гараа арай гэж тэнийлгэн энэ байна гэхэд за их сайн байна, үүн дээр хий гэж тулганы өрийн тэнд нүхэнд хийсэн Бадамдоржийн дүрсийг заав. Би өнөөх үсийг Бадамдоржийн толгой дээр цацав. Тэгээд өдөр дундын үед жинсрэг цутгав. Тосонд хөө холж хар архины хамтад цутгав. Даваг жинсрэгийг жигжид бурхны нэрийн өмнөөс цутгадаг юм байх. Жигжидэд цогчд өргөх нэрээр өргөл балин хийв. Ламын барих эрх хүртэл төмөр байх ёстой ба. Шөнө дунд төмөр бүрээ үлээж хар хувцас өмсөх ёстой. Мойв маягаар хийв. Тэр үед гамь бүрээ бишгүүр дуугарахыг цөм хорьсон байж билээ. Гоосилийн Бадамдорж хоёрыг тохойхэр хэмжээгээр маш гоё сайхан хийсэн байв. Бас олон цэрэг тойруулан зогсоосон байна. Түүнийг шатааж жинсрэгийг цутгаж дуусав. Тэгээд лам ч морилоод явчихав. Хойно нь нүхийг бөглөж, туйпуу дэвсэж хуучин ёсоор болгов. Ингэж дуусгав гэж Богдод айлтгав. Мөн өдөр хийнэ гэдгийг өглөө Богдод айлтгасан юм. За гэхээс өөр хариу хэлүүлсэнгүй. Бадамдорж Богдод монгол бичиг заасан багш нь болох учраас энэ хэрэгт Богд өөрөө оролцохгүй байгаа юм гэж ялгуулсан лам хэлж байсан юм. Хэд хоносны дараа Богд бас бандитын ловонд явуулав. Тэр уншуулсан ном одоо болж юу? Би одоо хэд хоноод гарах вэ? Үүнийг асуугаад маргааш өглөө цайны хамт хариуг авчир гэв. Тэр ёсоор очтол за өглөө хариуг ав гэв. Өглөө нь очтол бурханд айлтгалаа. За болжээ. Олон амьтан бас ламын шавданд харшлах юм одоо байхгүй. Гамь нь чанд руу мэт болно. Богд одоо удахгүй гарна. Урдаас удахгүй хүн ирнэ. Тэр туслана гэж бурхан айлдаж байна. Би толгой барьж айлтгана гэж хэлэв. Тэр бандитын ловон бол Лувсанцэрэн нэртэй шиг санагдаж байна. Утайд удаан сууж айхтар их юм мэддэг болсон юм гэж дуулсан. Би энэ явдлыг хүнд огт хэлдэггүй юмсан. Урдаас амбан ирээд 2 хоноод Богдыг шороонгоос гаргасан юм. Тэр нь 48 дахь хоног болж тохиолдсон юм. Богдын сахал үс нь их ургаж ер нь шоронд суусан янзтай байсан. Шар пүүсүү өнгөтэй улаан үстэй багван жанчин нөмөрч байсан хэвээр хана түшиж байсныг татаж авахад торго нь ханатай наалдаж хөлдсөн байв. Торгоны гадна өнгө зууралдаж үлдэж байсан юм гэж дурсан ярьсан байдаг. Төрийн хүнд хараал хүрдэггүй гэдэг үнэн байх. Төрөө өрсөн хүнд бол харин ч хүнд хүрдэг жишээ нь Бадамдоржийн төгсгөл юм. Барууны хүрээнээс явхад Шанзав Бадамдорж би өвчтэй хөдөө гарна гээд ерөнхий сайдаа Манчир хутагтад өгчээ. Тэгээд төрийн албанаас салаад удалгүй нөхдөсөн байдаг. Цэнхрийн голын цэнд зайсан гэдэг айлд хөдөөлнө гэж гараад тун чиг удалгүй үхсэн байдаг. Харин гаминд хараал хийсэн нь баригдвал толгойгүй болох энэ хэрэгт зарагдсан Жамбал донорт нэгэн эмбүү өгүүлсэнд чамлаж гомдож явснаа ч нуулгүй хэлжээ. Харин хожим хойно хүнд хэрэгт албаны үүргийн дагуу явсан гэж шагнасан нь тэр байж. Өөрөөр хэлбэл ингэснээрээ муу үйлд өртөхөөс сэргийлснийг хэлж би бүдүүлэг байж гэж ярьсан байдаг. Харайс ирсэн дайсан байтугай хамт хуйвалдсан хүмүүс ч төрийн ёс цаазыг үл тоон авилгалд автан урвсан бол ажил албаа өгмөгц төрийн ивээлээс гарч муу хүртээлд түргэн өртдгийг өнөө цагийн авилгач худалдаач түшмэлүүд ч энэ түүхээс сайтар сурч авууштай мэт. Улаанбаатар нийслэлд ийм үлгэр мэт ид шидийн үйл явдал тун саяхан 1000 биш 100 жилийн өмнө болж байжээ. Одоо ч ямар үйл болж байдгийн билээ бүү мэд. Умбазарван Хумбад. Энэ их хатуу хараал болсон гэдгийг. Гэхдээ энэ түүхийг цэргийн шинжлэх ухаанд хамаатуулах уу, улс төрийн шинжлэх ухаанд хамаатуулах уу гэдэг нь нэн ойлгомжгүй байна л даа. Гэхдээ тун сонин зааг ялгаа байсныг харж болно. Жишээлбэл Чен И, Сүй Шүжан хоёр. Чен И бол Монголыг эгээр тохинулан дундад улсад нэгтгэхийг эрмэлзэж байсан дипломат хүн юм. Харин Шү Шүжан бол энэ асуудлыг цэргийн хүчээр шийдэх гэж оролдсон генерал. Харин хараалыг бол цэргийнхэн зориулж хийсэн билээ. Шү Шүжан татагдаж Чен И оронд нь ирсэн. Гэхдээ татагдсан Шү Шүжан үхэж байхад хүрээнд ирсэн Чен И болон түүнийг хүн хяагтаас орсоор дамжин хятад руу явж амьд үлдсэн. Харин хүрээг эзлэх гэж ирсэн бүх хүмүүс энд билээ. Тэгэхээр та бүхэн гамийн чандар гэдэг үгийн учрыг ойлгосон байх гэж найдаж байна. Дашрамд манай нэвтрүүлгийг.